Юугнэ наад бүгэнч. Юугтэй. Өдрийн хэд тавьд юм арга арам сонслоо ч гэсэн. Бид нэг өдөр хэд сонсдог гэж байна. Бараг сайн сонсдог. Хөө. Заа бүтгэнэ. Нөгөө гоон зарвар штэ. Өө тэгэн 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 тэгэн. За. 7 сарын 31-ний доорн дараасан. 7-аас Өнөөдөр чи тань төрсөн өдөр юм шүү. 7 сарын 31. 31 юм өнөөдөр. Тий. Оо, мартацсан байж тээ. За баяр гээ. За баярлаа. Өдөр сараач мэдхгүй явж шít. Байна. Яасан бэ нэн? Аа, хань ажиллаа хийгээл явчихсан. Харин тэ би сайн мэдлээ харин. За баярлалаа. Тэдгэнэ. 105.5. Аханд 105.5 дээр таарлаа. За. Юу юу. За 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 би эргүүлээ залгаа. За. За. Осно. За өдрийн мэнд төргийн эрхэм хүндэт сонсогчдоо ингээд та бүхэндээ нэгэн сайхан мэдчилгээг төвшүүлье. За ингээд өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайрт хань төмрөөдөө гэр бүлийнхнээс наад жаргал хамгийн сайн сайхан бүхнээ хүсэн өрөөё гэдэг энэ сайхан дугаар айдоны мэдчилгээг өгөөч. Ингэж сонсохоор бас арай өөр юм биш үү? Байна. Сонссоо. Очиж очиж тийм дөө. За. А миний охин ярих наа. За. Оо, тортыг нэдүүлэхгүй юм уу? Яаж байгаа юм бол за аав нээжтэй нэрэг миний охин тортог гэж хэлээд хэлээ за. За. За аав нутгахгүй очин за. За. За ээжтэй нэрэг. Байна. Тэ миний охинд надаа торт хий нөгөө. Би ямар тэр их тортыг барахгүй шүү дээ. За. За өгч өгч за. За. За би удахгүй очина за. За. Харт шүү. I didn't realize that my life would change forever. Дурсан өдриймийн хөрлий. Дурсан өдриймийн хөрлий. Дурсан өдриймийн хайртай хайртай. Дурсан өдриймийн хөрлий.
За тэг миний охин. Мишэн дагийн шиг миний улаан батар зүг зүгийн хүний. Зүрхэнд нь гэрэлтэй. Оох миний охин ямар мундаг юм бэ?